За, одоо монголчуудад нэг юм хэлэхэд Сүнжин грандын захиралтай Гүрэн Эрдэнэбаатын өөрийнх нь одоо зохион байгуулсан олон сайхан соёлын арга хэмжээ Монголд мөн олон улсын хэмжээнд, дэлхийн хэмжээнд одоо зохиогдож байсан маш томоохон арга хэмжээнүүд байдаг. Тэрний нэг нь одоо ламбада бүжиг буюу одоо Бразил, Испани бүжигнээс эхлэлтэй одоо янз бүрийн одоо их сайхан бүжгүүд байдаг. Ийм тэмцээнийг одоо зохион байгуулж байсан. Ер нь бол тэгээд гудамжаар одоо Израиль, Энэтхэг эсвэл одоо янз бүрийн улс орны одоо хувцас загвартай ламбада бүжгийн хэлбэр дүрстэй одоо тийм одоо тэмцээнүүдийг одоо зохион байгуулж байлаа. Соёлын арга хэмжээ наадмыг одоо зохион байгуулж байсан. За, одоо бид бүхний энэ үзэж байгаа энэ Net Capital Group гэдэг энэ ерөнхий хэвийн тэтгэгчтэй одоо энэ санхүүжүүлэлт нь бол Сүнжин гранд зочид буудлын захирал Гүрэн Эрдэнэбат байгаа. Японд одоо томоохон цахилгаан станцыг одоо хариуцаж мөн одоо ер нь бол электроник бараануудыг зохион байгуулсан. Түүнийг одоо хийж бүтээсэн бүх төрлийн одоо робот тоглоомууд болон орчин үеийн одоо телевизэр, орчин үеийн гар утаснуудыг одоо шинээр одоо үйлдвэрлэсэн одоо тийм л одоо үйл ажиллагаа байсан. Мөн нөгөө талаар одоо орчин үеийн машин оноо тэрэг одоо хамгийн сайхан сүүлийн үеийн гэж ярьдаг маш сайхан машинууд одоо хийсэн. Энэ машин дотор одоо нарны энергиэр ажилладаг одоо хамгийн сүүлийн супер загварын машинуудыг хэлж болно. За, энэ үгийг одоо ингээд ерөнхийдөө болиод одоо бүжиглэгч одоо энэ бүжиглж байгаа эмэгтэйг одоо би танилцуулъя. За, энэ эмэгтэй бол Сүнжин грандын захирал Гүрэн Эрдэнэбат, өөрөө армийн маршал цолтой хүн шүү дээ. Уг нь бол. За, энэ хүний төрсөн дүү нь Дүүрийн Мөнхцэцэг одоо өөрөө энэрэл нэрээр одоо бүжиглж байгаа. За, тийм учраас дүүдээ сайн сайхан эрүүл энх удаан наслахыг одоо хүсэж байна. Ер нь бол бид бүхэн бүгдээрээ асар их хэмжээний доллараа алдсан байгаа. Тэгээд одоо миний дүү нар өөрсдөө санахгүй байгаа нь тун одоо хачирхалтай байгаа юм. Яагаад одоо тэр ахынхаа өгсөн мөнгөнүүдийг, тэр олон сая долларуудыг эргэж санахгүй байна гэдэг бол тун одоо учир дутагдaltaй. Нэг үгээр хэлбэл надад одоо тун их харамсалтай түүх болж үлдэж байгаа гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тэгэхдээ ямар ч байсан Монгол Улсын банкнд тэрбум тэрбум долларыг хийсэн ямар ч байсан би мөнгө авна, дүү нартаа буцааж өгнө. Иймэрхүү л одоо үйл ажиллагаа Монголд хийгдэх байхаа гэж бодож байна. Монгол Улсын армийн маршал Дүүрэн Эрдэнэбат төрсөн дүү Дүүрийн Мөнхцэцэг бүжиглж байна. Ерөнхий ивээн тэтгэгч Net Capital санхүүгийн групп. Гал эрмэлзэл ур чадварт хөрөнгө оруул. За, Энэрэл Батманлаа.